거룩한 부처님께 기합니다. 거룩한 가르침에 다리 다거리에 자노들 солонгосын сүсгтнүүд номын нөхдүүд нөхдүүдтэй номын барилга тогтоох номын айлдвар явуулах энэ өдөр тохиож байна. За солонгосын ард түмэн бол эцэгийн үг дээдсээс бурхны шинийг шүтэж ирсэн. Тэгм учраас энэ бурхны шашны сургаал номлолд анхаарал хандуулдаг ийм ард түмэн юм. За миний хувьд бол өмнөд Солонгосын ард түмэнтэй нилээдгүй харилцаа холбоо барилга тогтоосон. За өмнөд Солонгосод би нэг удаа очсон. За Солонгосын ард түмэн бол одоо бурхны шашинд чин сэтгэлээс одоо сүжигтэй ийм ард түмэн юм. За тийм учраас өнөөдөр энэ номын барилга тогтоох, номын айлдвар явуулах ийм боломж одоо бидэнд бүрдээд байна. Миний хувьд маш их баяртай байна. За тийм учраас та бүхэн одоо бурхны шашны сургаал номлолд бурхны шашинд онцгой анхаарал хандуулж байгаа нь маш сайн хэрэг. За ер нь шашин шүтэн гэдэг нь бол хувь хүний өөрийн хэрэг юм аа. Шашин шүтэх хэрэгчлээ бол хүн хувь хүний одоо өөрийн эрх юм. Ямар шашин шүтэх нь бол одоо өөрийн эрх. За дэлхий дээр маш олон одоо шашин байна. За тийм учраас өөрийн одоо хүсэл сонирхол өөрийн одоо итгэл сүсэг итгэл үнэмшил хаана байна тэр шашныг одоо шүтэх нь илүү үр дүнтэй юм. За ертөнцийн бүтээгч эзэн тэнгэрийн хүлийн зөвшөөрдөг хүмүүс ертөнцийн эзний хүлийн зөвшөөрөн шүтэж байгаа. За тийм учраас энэ үзэл онлогийн дагуу одоо итгэл үнэмшилтэй сүсэг бишрэлтэй явж байна. Сайн хэрэг юм аа. Тийм учраас өөр өөрсдийн одоо үзэл онлоо дагаж итгэл үнэмшилтэй байх нь чухал юм. За эдгээр олон үзэл онол одоо өөр өөр үзэл онлогийг номлож байгаа энэ шашин бүхэн бүгдээрээ бусдыг одоо хорлохгүй байх, бусдад тусалдаг байх, сайхан сэтгэлтэй байхыг бүгд адилхан одоо номлож зааж байна. Энэ маш сайн хэрэг юм аа. За миний хувьд бол би бурхны шашныг гэлэн хүн. Би бүх шашинд хүндэтгэлтэй ханддаг. За миний хувьд их юм бол би маш олон одоо шашны сүсгтнүүдийг, олон шашин, янз бүрийн шашин шүтдэг олон хүнийг би таньна. За тэдгээр хүмүүс одоо бүгдээрээ сэтгэл хангалуун байдаг. Сэтгэл хангалуун байх, ёсортхонтой байх, нэг нэгэндээ сайхан сэтгэлээр хандах, бусдад туслах ийм одоо явдал мөрөөр явдаг нь бол үнэхээр надад таатай сайхан санагддаг. Тийм учраас би бүхэл шашин бүхий л шашин би хүндэтгэлтэй ханддаг юм аа.
За хамгийн чухал зүйл нь юу байна вэ гэвэл чүлүг тоонэ. За Төркиас яан дэвий яри. Улс төрийн талаас одоо янз бүрийн одоо зөрчилдөө асуудал одоо үүсч байна. Улс төр дан ганцхан улс төр гэлтгүү одоо шашны одоо үүднээс хоорондоо зөрчилдөж байгаа, тэмцэлдэж байгаа ийм зүйл бас ажиглагдж байна. Афганистан гээд л одоо хоорондын үзэл одоо шашин нэг шашны урсгал уламжил хоёр өөр уламжил хоорондоо тэмцэлдэж байгаа нь маш тааг одоо тун муу хэрэг юм. За бүх шашин бусдад туслах ёстой, бусдыг гинэрч хайрлах ёстой, бусдад хүнд итгэлтэй хандах ёстой гэдгийг одоо номлож байна. Тийм учраас шашин бүгдээрээ бүх шашин хоорондоо эвтэнээртэй байх нь чухал юм. За миний хувьд би бурханы шашинтай хэрнээ христийн сүмд очдог, муслим болон хиндуугийн одоо сүмд мөн одоо янз янз зан үйлдэнд бас оролцож үзсэн. За тийм учраас шашин бүгдээрээ үзэл онлын талаас өөр өөр үзэл онлыг номлодог боловч явдал мөр талаас бол бүгд адилхан зүйлийг одоо номлож зааж байна. Тийм учраас бид нэр шашин хоорондын одоо эв зохицол хоорон шашин хоорондын эв найрамдал бол маш чухал юм шүү. За өнөөдөр бид нэр одоо Солонгосын одоо сүсгтнүүдэд номын аль төрийг одоо явуулах гэж байна. Бурханы шашны одоо сургаал номлолын талаас нь багхан ч гэсэн одоо тайлбарлах боломж бүрдээд байна. За Солонгосын хамблам тэргүүтэй олон одоо хүмүүс, олон сүсгтнүүд энэ одоо үйл явдалд анхаарал хандуулж байгаад бол би маш их баяртай байна. Та бүхэнд баярлалаа. За миний одоо номын нөхөр Солонгосын хамбламтай би олон жилийн хугацаанд одоо нөхөрлөж байна. Өнөөдөр энэ удаад ч гэсэн бид одоо уулзалдаж одоо уулзалдаж энэ номын одоо айлдвар явуулах ийм боломж бүрдсэнд, ийм боломж бүрдүүлсэнд одоо би маш их баяртай байна. Баярлалаа гэж хэлье. Тэр нэг тийш үнийн дээс. Сивэн оо нэг та. За. Оо нэг сэтгэж. Өнөөдөр би нэг зүйлийг тайл онцгойлж одоо хэлье гэж бодож байна. Цэг дэн нэг гашуу шарэ. За. Орчлон ертөнц. Орчлон ертөнцийн мөн чанар нь юу вэ? За, нэгдүгээрт нь бол орчлон ертөнц өөрийн мөн чанараараа бүтээгүү, өөрийн мөн чанараараа бүтээгүү учраас бидний одоо нүдэнд үзэгдэж байгаа юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн мэт. Үнэхээр одоо таатай таагүй тэр зүйлүүд үнэхээр баттай байгаа мэт. Ийм одоо бодол, буруу бодолд автдаг, буруу бодолд автсны улмаас түнлүүн заримлуун одоо уурлаж, заримд нь одоо шундаг ийм нисонос мөн сэтгэлөө төрдөг юм аа. Тийм учраас энэ бүгдийн одоо уг мөн чанар болсон ертөнцийн юмс бүгдийн мөн чанар, хоосон чанартай гэдгийг нь бол одоо ойлгох хэрэгтэй. За өөрийн мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай гэдгийг тодорхой хэмжээнд одоо ойлгоо, түүнийг одоо ахин тахин сайн бодож чадах юм бол юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн гэдэг энэ буруу бодлууд нь арилна. Энэ буруу бодол багсхын хэрээр одоо уур хилэн, хүсэл шунал тэргүүтэй нисвоносд муу сэтгэлүүдийн хүчин сулуурч алстай арилах юм аа. Орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтэд квант физикийн одоо эрдэмтдийн үзлэр бол юмс бүхэн бүгдээрээ материаллык төвшөнд одоо оршихгүй, материаллык төвшөнд байх боломжгүй гэж тайлбарлаж байна. Энэ юмс бүхэн бүгдээрээ байгаа мэт харагдаж байгаа нь бидний өөрсдийн оюуны талаасаа энэ бүхэн бүгдээрээ байгаа мэт бид нэр өөрсдөө төсөөлж түүнд одоо автдаг юм а гэж орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтэд тайлбарлаж байна. Энэ нь бүддийн гүн ухааны юмс бүхэн бүгдээрээ хоосон чанартай гэдэгтээ бол их төстэй ийм тайлбар орж ирж байгаа юм. Юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн үнэхээр баттай нэгэн зүйл тэнд байна гэж одоо бид нар дүгндэг, төсөөлдөг. За ингээд
тухайн одоо юм ус үзэгдэл донд нь бол одоо таатай сайхан зүйлүүд байна, таагүй зүйлүүд байна. Таатай зүйл рүү нь хүсэл шунал төрдөг, таагүй зүйл рүү нь уур хилэн төрдөг юм аа. За ингээд үзэхлээр уур хилэн хүсэл шунал тэргүүтээ эдгээр нисуунст муу сэтгэлийн уг үндэс нь юмс бүх тэнд нэг баттай нэгэн тийм зүйл байна гэж дүгнсэн төсөөлсөн энэ буруу бодлын бодол юм аа. Энэ буруу бодлын эрхээр бидэнд одоо нисуунст муу сэтгэлүүд төрдөг юм. Юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгөө гэдгийг сайн ойлгож авч чадах юм бол юмс бүхэн бүгдээрээ өөрийн үзэгдэж байгаа шигэ оршдгоо юм байна. За хэрвээ юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгөө гэдгийг сайн ойлгож авч чадах юм бол бидний тэр буруу бодлуудыг одоо няцаач чадна. За За юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгөө үзэгдэж байгаа шигэ одоо баттай бүтээгөө гэдгийг одоо сайн ойлгох хэрэгтэй. Юмс бүгдийн одоо өөрийн мөн чанарыг эцсийн мөн чанар нь юу байна вэ гэдгийг ингээ харьж хаагаад үзэх юм бол эцсдээ зөвхөн нэр томьёолын төдийд л одоо оршиж байгаа ийм дүгнэлтэнд хүрнэ. За хэрвээ энийг одоо сайн ойлгож авч чадах юм бол бидний тэр нисоноос муу сэтгэлүүд арилах нь амархан болно. Rangi tağı semtembe sıvı tamba sıvı zane, yani çoğunu rastgele tuğbe tonte ne denge gelir. Ya yunus bu muhtere öyle mon çenarara butegoya gittik ayrılgıç mitsin tir bildik ayunan. Ya yunus bu muhtere öyle mon çenarara butsin gittik in boru da muhkek ayrılgıç ayrılgıçim yürüntügün baltık. İn yürüntügün olur da. Зовлонгийн одоо уг үндэс бол зовлонгийн уг үндсийг одоо үндсээр нь арилгах юм одоо гол ёрөндөг юм аа. Учирний үе гэхэлэр бид нэр энэ буруу бодол, буруу төсөөлөлд автсны улмаас нисуунаст муу сэтгэлд хөтлөгддөг, нисуунаст муу сэтгэлд хөтлөгдөж бид нэр буруу муу үйл хийдэг, түүний үр дагаварт бид нэр ян зүрийн зовлон амсдаг. Тийм учраас юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн гэдэг энэ мөнхгийг одоо арилгах нь бол хамгийн чухал юм. Энэ мөнхөгт автсан амьдтыг энерж хайрлах, энэрнгүү сайхан сэтгэл одоо үүн дээр нэмэгдэж орж ирнэ. За, юмс бүхэн өөрийн мөн чанараараа бүтсэн гэдэг энэ мөнхгийн одоо ерөндөг эсрэг тал нь болсон юмс бүхэн мөн чанараараа бүтээгүү гэдэг бэлэг оюун. Энэ бэлэг оюунтай зэрэгцэн одоо энэрнгүү сайхан сэтгэл зовлонд нэрвэгцэн амьтдын энерж хайрлсан энэрнгүү сайхан сэтгэлийг одоо ойлтуулж энэ энэрнгүү сайхан сэтгэлийг нэмж чадах юм бол арга бэлгийг одоо хооронд нь хослуулж байна гэсэн үг юм. За ингээд хоосон чанарыг оноож мэдсэн бэлэг оюун, бод сэтгэл энэ хоёрыг одоо ойлтуулан анхааран авлага болгож амьдрал тохирог дагж мөрдөж хэрэгжүүлж чадах юм бол эцсийн одоо бид гэгэрлийн одоо эрдмүүдийг дистралн олж авч чадна. Хэрвээ бид нэр одоо ийм зарчмаар суралцаж эрдмийн гэгэрлийн эрдмүүдийг дистралн олж авч чадах юм бол эцсийн бид хорхон үнэн буюу одоо бурхны хутаг төгс гэгэрэл бурхны хутгийг одоо олж авч чадах юм аа. За тийм учраас юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүү, өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдэг энэ ойлголтоор бид нисуунаас муу сэтгэлийг арилгах нь ингээд үзэхлээр юмс бүхэн өөрийн мөн чанараараа бүтээгүү нь бидэнд маш их ота ач тустай юм аа. Өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдгийг сайн бодож чадах юм бол өөрийн эрэхгүй одоо бидний энэ уур хилэн нисуунаас муу сэтгэлүүд ота сул хүчин суларч эхэлнэ. Тийм учраас юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдгийг одоо бид нар сайн бодох хэрэгтэй. Юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн гэдэг ийм бодол давтах юм бол ийм буруу бодол давтахын хэрээр бидний энэ уур хилэн хүсэл шунал улам хүчтэй болж идэг. Тийм учраас юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүү, юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдгийг ойлгохын тулд одоо тэр юмс бүгдийн өөрийн мөн чанарыг ярьж хайх хэрэгтэй. За ингээд юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдгийг ойлгохын тулд эхлээд нэг цаа ууцгаая.
코소 바르면 되게. 네. 딱 난 리스 와메로 나 강사 말하네 시각설 시각설 자 자 붙은 깜빌이 이래고 흐뭇스 돈돈 호화가 두거라 그치 인다 안다 다니 선주양 태야래야 애니 예자 아니 사우드 코리아래야 자 오늘들 세이킹 어떤 미대결 아 오늘 초상급도 어떤 후모스 어떤 어떤 샥살듯이 아소들 우스니 올마스 어떤 어떤 후모스 니들 나소스는 이 타고 미대결 선수는 자 제모주로서 비트는 북대래 나선 이틀슨 тэдгээр одоо хүмүүсийн ар гэрийнхэнд эмгэнэл илэрхийлж тэдгээр та нэзэн шумбали лоб хамбуучун за ийм одоо таагүй үйл явдал одоо харамсаж маш их хада харамсаж байна бурхны шашинтай орны одоо ард түмэн маань таагүй ийм жижигхэн одоо үйл явдлаа улмаас насан эзэлж байгаа нь бол тун одоо харамсалтай юм за тийм учраас бид нэр бол одоо энэ бидний хувьд одоо харамсалтай явдал болсон. Дайсан самуул болоё. Азумлам жая кэшмори. За тийм учраас насан эзэлсэн тэдгээр хүмүүсийн хойноос бид нэр өрөөл тавьж залбирах хэрэгтэй. Жин замуулын чиг самуул оги. За дэлхий дээр одоо байгаа бүх шашин саган сэтгэлтэй байхыг одоо номлодог. Үүнийг түрүүн одоо дөрлсөн. За бусдад одоо сайхан сэтгэлээр хандах хэрэгтэй. Нийгэмд аль чадгаараа туслах ёстой. Эдгээрийг бол бүх шашин одоо адилхан номлож байгаа шүү дээ. Харин бурхны шашны хувьд гэх юм бол бусдад одоо туслах бусдыг бусдад туслах ёстой. Гэсэн одоо энэ сэтгэл төрөхөд бусдын сайн сайхны төлөө гэсэн ийм сайхан сэтгэлийг төрүүлэхэд саад болдог зүйл нь амин хуваа хийчих явдал юм а гэж тайлбарладаг. За энэ амин хуваа хийчих энэ буруу бодлыг одоо арилгахын тулд бурхан багш жишээлбэл одоо бэлгүүний зүрхэн содорт дөрөс хоосон дөрөс дөрсөөс тусдаа хоосон гэж үгүй хоосноос тусаа дөрс үгүй гэж одоо тайлбарласан байгаа. За бидний одоо уур хилэн тэргүүтэн нис унаст муу сэтгэлийг төрүүлдэг гол уг үндэсний үе юм бэ гэвэл одоо Юм сүзэгдэл бидний нүдэнд үзэгдэж байгаа, нүдэнд харагдаж байгаа тэр зүйлүүд бүгдээр өөрийн мөн чанараараа бүтсэн мэт ийм бод буруу бодол юм аа. Энэ буруу бодлыг арилгаж чадах юм бол түүний одоо улмаас бий болдог, би түүнийг одоо өөртөө авъя гэдэг шунал, энэ надад таалагдахгүй байна гэдэг уур хилэн ийм муу сэтгэлүүд бол одоо харилж эхэлнэ. За тийм учраас эдгээр нисуунаст муу сэтгэлүүдийг арилгах гол ёрөндөг болсон хоосон чанарын үзэл онол болно. Ба хамаг амьтдыг энэрч хариулсан энэрнгүү сайхан сэтгэл энэ хоёрыг би өдөр болгон бодож бясалгаж анхааран авлага болгодог. За бод сэтгэл нь бол одоо амин хуваа хийчих энэ буруу явдлыг дарна. Аль чадгаараа бусдын сайн сайхны төлөө гэсэн ийм сайхан сэтгэлийг төрүүлж чадна. За Хэрвээ бид нэр бусдын сайн сайхны төлөө бусдыг энерж хайрлсан эндрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлж чадах юм бол бидний сэтгэлд сэтгэлийн хүч, сэтгэлийн хат, уран зориг, итгэл найдвар өөрт бий болдог. За. Хэрвээ хоосон чанарын одоо юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгөө гэдгийг ойлгож чадах юм бол бидний одоо сэтгэл санаа тайван амглан болно.
үүнтэй зэрэгцэн бод сэтгэлийг төрүүлж чадах юм бол одоо бүр илүүтэй амар амгалан сэтгэл санаан тайван амгалан бие махбодн ч гэсэн эрүүл оршин. За сэтгэлийн хамгийн гол чухал зүйл нь сэтгэлийн амар амгалан юм. За сэтгэлийн амар амгаланд зүгээр нэг ердийн нэг сэтгэлийн амгалан тайван байдал биш, хамгийн гол нь сэтгэлийн хаттай зоригтой ийм одоо энэрэнгүй сайхан сэтгэл төрж чадах юм бол жинхэнэ сэтгэлийн амар амгалан бий болох юм аа. Энэ нь бол одоо хамаг амьтдыг зовлонгоо салгая, хамаг амьтдыг зовлонгоо салгахын тулд би өөрөө бурхны үдийг олъё гэсэн одоо энэ сэтгэл чухал юм. Хэрвээ энэ сэтгэлийг төрүүлж чадах юм бол бусдын хэргийг ч хийж чадна, өөрийнх нь хэргийг ч гэсэн гүйцэлдүүлж чадах юм аа. За энэ хоёр одоо бодол төрхтэй зэрэгцэн одоо бусдыг хөсөр хаяж амин хуваа боддог энэ буруу бодлууд бол одоо баг багаар суларсаар эцэстээ байхгүй болно. За ингэж одоо ийм сайхан сэтгэлийг өөртөө төрүүлж чадах юм бол бидний амьдрал утга төгөлдөр болно. Энэ насандаа бид сайн дадлаг одоо болгож чадах юм бол насан эцэслэх үед бидний одоо амьсгал хураагдаад амьсгал хураагдсан тэр үед бидний одоо энэ оюун ухаан маань сэтгэл оюун маань одоо үргэлжилж хойд насанд очино. За ингэснээр бидний сэтгэлдээ дотоод сэтгэлдээ энэ сайхан сэтгэлийг бидний хүчтэй дадуулж чадах юм бол энэ сайхан сэтгэлийн одоо хүчин чадал нь хүчин чадал нь арилахгүй явж хойд насанд ч гэсэндээ энэ нь ахин одоо эргэж сэргэж гарч ирнэ. Ингээд бид нэр төрлөөс төрөлд энэ сайхан сэтгэлийг одоо дадлаг болгоод төрлөөс төрөлд энэ сайхан сэтгэлийг өөртөө төрүүлж чадах юм бол алгуур одоо бидний энэ нисуунаас юм уу сэтгэлүүд баг багаар одоо багсаад ингэж явсаар байгаа дэцтэй одоо бид бурхны утагт хүрч чадах юм аа. Тийм учраас бид нэр зөвхөн энэ насаар өөрсдийн одоо энэ бодож байгаа, бясалгаж байгаа, дадлаг болгож байгаа зүйлийг энэ насаар хязгаарлаж болохгүй. Бид төрлөөс төрөлд одоо энэ чухал зүйлүүдийг бид нэр одоо анхааран авлага болгож, дагаж мөрдөж, бодож бясалгах хэрэгтэй. Төрлөөс төрөлдөө бид амьдтийн бусдын тусыг хий гэж бодох хэрэгтэй. Төрлөөс төрөлд бид хоосон чанарын үзэл онолыг бодож бясалгахыг гэж бодоорой. За бодисдын явдал орхууд гарддаг. Орчлон хэдийг хүртэл оршин, төдий хүртэл амьтад оршин, амьтад орших хүртэл амьсгийн амьтад оршихтой зэрэгцэн бие бос оршиж амьтдийн одоо зовлон арилах болтугай, амьтдийн амар амгалантай болох болтугай гэсэн ийм ерөөл байдаг. Энэ ерөөлийг сайн бодож чадах юм бол бидний нэг нас биш одоо төрлөөс төрөлд энэ сайхан зүйлд одоо суралцах төрлөөс төрөлд бид бусдын тусыг хий гэсэн одоо маш том одоо зоригтой маш том одоо хүчтэй юм сэтгэл бидний төрөх юм аа. За ингээд хэрвээ бид нэр энэ одоо бусдын төлөө гэсэн энэ сайхан сэтгэлийг ингээд төрүүлж чадах юм бол бидэнд одоо өөрөө ирэхгүй сэтгэлийн одоо амар амгалан өөрт бий болно. Маш их сэтгэлийн тэнхээ сэтгэлийн хат үүснэ. За энийг би Солонгосын одоо сүсгтэн Солонгосын номын нөхөд та бүхэнд хэлий гэж тайлбарлая гэж бодсон. За тийм учраас та бүхэн бүгдээрээ юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгвэ. Юмс бүгд юм уу? Эцсийн мөн чанар нь хоосон чанартай юм. Бидний нүдэнд үзэгдэж байгаа энэ юмс бүгдээрээ хоосон чанартай юм а гэдэг энэ бодлыг хоосон хамаг амьтдыг энерж хайрлсан энэ нэрнгүй сайхан сэтгэлтэй холбох хэрэгтэй. За энэ хоёрыг одоо хооронд нь ингэж хослуулж ойлдуулж чадах юм бол одоо бид жинхэнэ хамгийн одоо чухал зүйлийг анхааран авлага болгож өгнө гэсэн үг юм. За манай төвдийн одоо хувьд их юм бол маш олон янзын шашны зан үйлүүдийг хийдэг. Зарим тал дээрээ бид зөвхөн зан үйл дээр илүү их анхаарал хандуулгаад байдаг. Зан үйлүүд бүгдээрээ жишээлбэл одоо Бурхан ядмуудыг бясалгаж байгаа энэ одоо зүйлүүд бясалгалууд бол бүгдээрээ явж явж бод сэтгэл болон хоосон чанарын үзэл онолд очиж тулах юм ба. За тийм учраас энэ юмс энэ бүгдийн уг үндэс болсон хоосон чанар бод сэтгэл энэ хоёр дээр илүү их анхаарал хандуулаарай. За төвдийн одоо хэлц үг байдаг. Уг үндсийн орхиод
гişüü мөчрүүдийн чухалчилдаг а гэж нэг юм үг байдаг. Тийм учраас бид нэр бүгдээрээ үндсэн чухал зүйлээр анхаарал хандуулах нь чухал юм шүү. Тийм учраас уг үндсийг бид нэр одоо барьж авах хэрэгтэй, түн дээр анхаарал хандуулах хэрэгтэй. Бүгдээ энд бүгдээрээ энэ дээр анхаарал хандуулаарай. Маруда бирэн кашиж хари. Дээд самолоо дэвэл дэлхий дээр 8 тэрбум хүн одоо амьдарч байна. Эдгээр хүмүүс бүгдээр зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэгээр бүгд адилхан юм. За, тэдгээр за, шашин шүтлэгтэй хүмүүсийн хувьд зовлон одоо таван туулах жаргалыг олж авах тал дээр шашин шүтдэггүй хүмүүсээс арай илүү байгаад байна. За 8 тэрбум хүмүүс бүгдээр зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэгээр бүгд адилхан боловч бодол санааны онцлогоос шалтгаалаад зовлон хүлэн авах, зовлон таван туулах, жаргалыг олж авах тал дээр арай жоохон өөр өөр байгаад байна. За дэлхийдэр одоо дэлхийн инх тайван гэж одоо маш их ярьж байна. Дэлхийн инх тайван би болов хамгийн одоо чухал үндэсний үе юм бэ гэвэл дотоод сэтгэлийн амгалан тайван байдал юм аа. Дотоод сэтгэлийн амгалан байдал алдагдж сэтгэл хямрах юм бол үүний улмаас одоо янз янзын асуудлууд, янз янзын одоо тэмцэл тулаанууд бий болдог. Үүний улмаас дэлхийн инх тайван одоо байхгүй болно. Тийм учраас дэлхийн инх тайвныг бий болгохын тулд бид нар юуны төрөнд дотоод сэтгэлээ амгалан дотоод сэтгэлийн амгалан тайван байх нь маш чухал юм аа. Бидний дотоод сэтгэлийг хямраадаг гол зүйл нь бол бидний буруу бодол юм байна. Тэр буруу бодлын үүрэг гэхлээр түрүүнд хэлсэнчлэн юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн баттай нэгэн зүйл байна гэж боддог энэ буруу бодол юм аа. Тийм учраас бид нар бүгдээр тийм учраас бид нэр бүгдээр дэлхийн одоо энэ инх тайвныг бий болгохын тулд дан ганцхан бурхны шашинтан гэлтгүй хүн бүхэн бүгдээр дотоод сэтгэлийн амгалан тайван байдлыг бий болгох хэрэгтэй. Дотоод сэтгэлийн амгалан тайван байдал бий болох юм бол үүний үр дүнд одоо янз янзын хэрүүл тэмцэл дайн тулаан байхгүй болно, зэр зевсэг байхгүй болно. За бид нэр одоо өнөөдөртөө бол тайван амгалан байна. Гэвч одоо уудлгүй төд дуудлагыг одоо дэлхийн дулаарл хүчтэй явагдсны улмаас одоо дэлхий дээр маш олон янзын асуудлууд бий болно. Бид нар энэ одоо хүчтэй зүйлийг бид нар зогсоож чадахгүй. Манай номонд гардаг шүү дээ. Дэлхийн эвдрэх галв юулах гэж ярьдаг. За энэ дэлхий одоо эвдэрч үгүй болоход бол галаар эвдрэх, усаар эвдрэх, салхиар эвдрэх гэх мэт ийм олон янз байдаг. Энэ удаад бол галаар эвдрэх шинжтэй байна. Энэ нь дэлхийн дулааралтай холбоотой. За эцэстээ хорвоо ертөнц бол одоо өөрийн мөн чанараараа эвдэрч үгүй болно. За ийм одоо цаг үе ирнэ бидэнд. Гэтэл орчлон хорвоогийн өөрийнх нь мөн чанар ийм байсаар хатал бид нэр ийм цаг үелүү явсаар байтал бид нэр наан одоо хоорондоо тэмцэлдэж хоорондоо ингэж бие бинийгээ зовоож байгаа нь бол тун харамсалтай хэрэг юм аа. За тийм учраас бид нэр аль чадхаараа амгалан тайван байх нь маш чухал юм аа. Бид нэр хоорондоо эвтэй найртай байх хэрэгтэй. Бид нэр хэрвээ хичээж чадах юм бол бид энэ дэлхий дээр дэлхийн инх тайвныг бүрдүүлж бид нэр хоорондоо эвтэй найртай аз жаргалтай сайхан амьдрах боломж бидэнд бүрэн дүүрэн байгаа. За ингээд дотоод сэтгэлийн амгалан тайван байдлыг бий болгоход энэ буддийн гүн ухааны сургаал нь бол үнэхээр одоо үр дүнтэй маш ач тустай байна. Гүн ухааны үзэл сургаалууд бол шашин шүтлэгтэй төдийл холбоотой биш. За мөн одоо ёс суртахууны маш олон одоо сургаал номлууд бидэнд байгаа. Энэ ёс суртахууны сургаал номлуудыг бид шашнаас ангид ийм одоо зарчмаар ёс суртахуунд суралцах боломж бидэнд байна. За одоо Солонгос орн болвол одоо Азийн орнууд дотроос бас нэлээд хүчин чадалтай ийм одоо улс орн байгаа. Тийм учраас Солонгосын ард түмэн та бүхэн илүү улам илүү их одоо энэ
анхаарал энэ дээр анхаарал хандуура. За хойд солонгосын хувьд бол багхан одоо асуудал байна. За алстаа энэ хойд солонгосын солонгост 50 амгалан байдал бий болж хүмүүс нь одоо илүү 50 амгалан болоосоо гэж би ерөөл тавьж зэлбэрдэг. За Азийн Аз тим Аз тим хүмүүс бол одоо үнэхээр дотоод сэтгэлийн амар амгаланд илүү их анхаарал хандуулдаг хүмүүс байгаа. За тий бид нар өөрсдөө ингэж хүсдэгтэй адилхан боддоор одоо ямар нэгэн тим арга хэмжээ авах хэрэгтэй. Энэ тосуу фавота тари корея шотосури энэ да чаранзо за ингээд солонгосын ард түмэнд одоо энэ номын айлдуур одоо явуулж байгаа. За дэлхийн олон орон солонгос хүмүүс амьдарч байгаа. Тийм учраас солонгосын ард түмэнд одоо нутгтаа амьдарч байгаа солонгосчууд мөн одоо өөр бусад улс орнд амьдарч байгаа солонгос ард түмэн бүгдээр энэ дотоод сэтгэлийн амар амгалан дээр анхаарал хандуулаарай. За хамгийн гол нь бидний дотоод сэтгэлийг хямраадаг гол зүйл нь бол бидний буруу бодол юм. За бид нэр урд хойд насыг хүлэн зөвшөөрдөг. Урд хойд насыг хүлэн зөвшөөрдөг учраас бид нэр зөвхөн одоо энэ насаар өөр юм үйл хэргийг хязгаарлаж болохгүй. Бид нэр хойд насанда хойд насанда одоо амар амгалантай байх, хойд насандаа ч гэсэн эдгээр зүйлүүдийг одоо анхааран авлага болох тал дээр хичээгээрэй. За та бүхэн бүгдэд нь баярлалаа. За хоосон чанарыг бодож бясалгадаг боддог хоосон чанарт суралцдаг хүмүүсийн гол одоо суралцдаг их сурвалж нь бол Налаандагийн Эрдэмтэд түүн дотроос хутагт нагарж үнэн одоо үзэл онлууд сургаал номлууд байгаа. За хутагт нагарж үнэ тэргүүд Налаандагийн Эрдэмтдийн гол зарчим нь бол учир шалтгааны үүднээс үзэл онлыг одоо нотлон буулгадаг ийм зарчимтай юм аа. За хутагт нагарж үнэн одоо үзэл онлыг дагж маш олон эрдэмтэд гарсан. За хоосон чанарын үзэл онлыг нотлон буулгах үед хутагт нагарж үнэн одоо энэ үзэл онлыг одоо голлдог. Хоосон чанарын үзэл онлыг болох үед дан ганцхан ишлэл бурхан ингэж айлцсан гэдэг талаасаа биш, учир шалтгааны үүднээс нь нотлон буулгах нь бол хамгийн чухал байдаг юм аа. Тийм учраас хоосон чанарын үзэл онл суралцж байгаа хүмүүс бүгдээр энэ бэлгүүний үндэс номыг одоо үзэл судлах хэрэгтэй, мөн үүн дээр нэмээд эрдний нэрх номыг уншиж судлах хэрэгтэй. За энэ удаагийн номын айлдуурын гол одоо их сурвалж нь бол бэлгүүний үндэс байгаа юм аа. За энэ бэлгүүний үндэс номыг нэг бүрчлэлийн тайлбарлахад хугацаа их орно. Энэ удаад багахан тайлбарлал нь цаашдаа та бүхэн өөрийн ширээний ном болохоорой. За энэ номыг эдгээр одоо суралцах хэрэгтэй. Энэ номуудыг бити хол тавиараа, өөртөө ойрхон тавиа, цаг боломж гарах болгонд энэ номыг уншиж судалж явах хэрэгтэй. За мөн одоо үүн дээр нэмээд Чандракиртигийн одоо төвд орохгүй болон төвд орохын өөрийн тайлбар эдгээр номуудыг одоо унших хэрэгтэй. За миний хувьд их юм бол одоо энэ төвд орохын өөрийн тайлбар, бэлгүүний үндэс, эрдний эрх гих мэт эдгээр номуудыг би үргэлж өөртөө ойрхон байлгадаг, боломж гарах болгонд би уншиж утга учирыг бодож бясалгадаг.
çarşısı. Sanje beçü da tüzü mağkırı le diyordu. Yine ki sanje beçü öyle ya. Tahtın sengam rikvada dreni. Yani sanlıdır. За бурхны шашин болол одоо 2500 гаруй жилийн хугацаанд оршиж байгаа. За барууны сэтгэл судлалын төвшөнд их өөрчлөлт гарсан. За ингэсний ингийн хэрээр одоо орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдийн дунд сэтгэл судлалын тал дээр нэлээдгүй одоо өөрчлөлт гарсан учраас дотоод сэтгэлийн одоо энэ муу сэтгэлгүүдийг арилгах муу сэтгэлийг одоо арилгаад сайхан сэтгэлийг төрүүлэх энэ зүйл дээр бол одоо маш бурхны шашны одоо эртний энэ уламжлалууд дээр анхаарал хандуулдаг болж эхэлсэн байгаа. Тэнэ гүмжүнгийн нямнёто сэтгэл хаачгийг дийг алуу самбаллоог. За ингээд эртний одоо энэ удаан хугацаанд оршиж ирсэн энэ буддийн гүн ухааны сэтгэл судлалын энэ ойлголтууд бол үнэхээр одоо маш их одоо шалгарсан үнэхээр одоо утга учиртай гүн гүнзгий одоо мэдлэгийг агуулж байгаа. Тийм учраас орчин үеийн одоо энэ сэтгэл судлалын эрдэмтд ч гэсэн одоо бидний өн удаан хатгалж ирсэн энэ сэтгэл судлалын мэдлэг боловсролыг мэдлэгийг одоо сонирхон судалж байгаа.